За Zoom гээд ZUS. За энэ сайт руу орж програм татаж авъя. За энэ доош сум дээр дарахаар download Zoom client гэдэг байгаа. За энэ дээр дараад за тэгээ download товч дарчна гэсэн үг. За энэ зөвхөн компьютер ашиглаж хичээлээ үзэх хүүхдүүдэд зориулсан. За мөн компьютер ашиглаж хичээл бэлдэх багш нарт зориулсан програм. За download дээр дарахаар тодорхой хугацаанд уншаад жижиг програм учраас энд дуусчих जैन. За уншаад дууссан програм. За компьютерийн download хэсэг дотор ч нэг юм жижиг програм байгаа гэсэн үг. За энийг ажиллуулад юм уу гэвэл энэ датсан дээр нэг дараад програмыг суулгах чинь. За харин утсан дээр байгаа хүүхдүүд App Store юм уу Play Store руу ороод Zoom гэж бичээл гаргаад ирнэ гэсэн үг. Zoom Cloud Meeting гэсэн нэртэй програм байна. За энэ болохоор суудсан байгаа хэсгийн зураг байна гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүд ухаалаг утсаа ашиглаад хичээл үзэх боломжтой гэсэн үг. Ухаалаг утс юм уу таба ашигла. За компьютер дээр програм хэлбэрхан суучна гэсэн. Тэгэхээр суудсан програм бол ийм айконтой байх нь. За үүнийг ажиллуулахад ийм цонхонд нь Join Meeting гэхээр тухайн хичээлд уулзалтанд оролцно гэсэн үг. За энийг бол зөвхөн хүүхдүүд дарж Join Meeting дараад за багш нар та бүхэнд 9-10 орнтой тоо явуулна. Тэр тоогийн дээр хийгээд join давч дарна гэсэн үг. За би нэг сонсоргүй байдлаар нэг ийм тоонууд окей. За ийм 10 орнтой тоо. За тэгээд join. За энэ бол би зүгээр сонсоргүйгээр бичсэн тоо шүү. За багш нараасаа энэ тоогоо хичээл эхлэхийн өмнөхөн та бүхэн авах ёстой гэсэн үг. За хүүхдүүд бол зөвхөн ийм л зүйл хийнэ гэсэн үг. За харин багш нар бол sign in дарж энд нэвтрэх ёстой гэсэн үг. Sign up дараад за email address за Google-аараа ч юм уу Facebook-аараа ч юм нэвтэрч болно гэсэн үг. За энд нэвтэрч ороод Zoom дээр хаягтай болно. За би болохоор шууд Google хаяг руугаа орцсон байгаа. Mail.com google.com гээд Google руугаа би орцсон байна. За орцсон учраас шууд Google-ийн хаягийг ашиглаж нэвтрэх үү гээд нэвтрнэ гээд дарчиж байна. За тэгээ миний хаяг өөр хаягийг сонгочээ. За тэгээд энэ дээр дараа. За ингээд манай програм нээчлээ гэсэн үг. За би энээс хаалаа. Гарахгүйгээр sign out хийхгүйгээр хаачих энэ програм. Одоо би багш нар бол Zoom програм дээрээ дарахад л шууд энэ Zoom програманд дахиж ямар нэг юм нэхгүй нэвтрээд орцсон учраас sign out хийж гараагүй учраас. За одоо энэ дээр багш нар бас бусад багшийн хичээлд сууж болно. Яг ижилхэн join төвчин дээр дараад багш нараас ирэх 9-10 орнтой тоо кодыг оруулаад join дараад орно. За харин багш нар хичээлээ үүсгэхдээ буюу уулзалт үүсгэхдээ new meeting-ээ дарна. За энэ маань уншиж агаад багш нар бол компьютер дээрээсээ за би бол зүгээр ширээний компьютер дээр надад камер байхгүй учраас миний Google аккаунтын зургийг энд харуулж байна. За микрофон нэг байгаа учраас микрофон ажиллаж байгааг энд байна. За камер байгаа бол камера энд өгч болно гэсэн үг. За share screen төвчин дээр дарыг. За ингэхээр багш нар бол PowerPoint юм уу Word ч юм уу PDF-ээр ч юм уу хичээлээ бэлдсэн байгаа. За мөн видео ч үүж болох байх. За тэр хичээлүүдээ компьютерийн дэлгэсэн дээрээ дэлгэчээд
компьютерын дэлгэцээ хүүхдүүдтэй харуулж агаад хамтран ярилцаж хүүхдүүдийнхээ хүүхдүүдээсээ асуулт асуух, хүүхдүүд маань хариулж явах боломжтой гэсэн үг. За тэгэхээр screen буюу компьютерийн дэлгэцийн эсхийг шеэрлэе. За мөн цагаан самбар шеэрлж болдог бас. За мөн advanced-гээ орох юм бол тухайн сонгосон дэлгэцийн эсэг мэсгийг гэх мэт маш олон боломжууд байгаа. За одоо screen-ийг дараад share төвчин дээр дарая. За ингэхээр миний компьютерийн screen дэлгэцийг бол ингээд ногоонор хөрвүүлэх зин эсхийг бол хүмүүст харуулж байгаа шүү гэсэн үг. За энэ эсэг бол тухайн хүүхдүүдд бол харагддаггүй. Миний энэ дэлгэцүүд л харагдж байгаа гэсэн үг. За би энэ meeting руу ороод show meeting invitation гээд энэ кодыг хүүхдүүдтэй явуулна гэсэн үг. Би митингээ үүсгчээд код гараад ирнэ, энэ кодыг хүүхдүүдэд явуулна гэсэн үг. За энэ home дээр дараад энэ товчин дээр дараад энэ password гэдгийн чагтын авцсан дээр гэсэн үг. Тэгэх юм бол хүүхдүүд зөвхөн кодороо ороод хичээлээ үзчихнэ. Код нь бол энэ meeting ID гэдэг нь бол энэ personal meeting гэдэг энийг сонгоцсон дээр гэсэн үг. Тэгвэл чиний ID ерөөсөө өөрчлөгдөхгүй гэсэн үг. Тухайн багш. Харин generate automatically гэхээр meeting үүсгэх болгонд автоматар кодууд өгөөд байгаа гэсэн үг. Тэгэхээр бид энийг дарах ёстой, энэ чагтыг авах ёстой гэсэн үг тийм. Тийм багт. За тэгэх юм бол код гуулчихна гэсэн үг. За одоо бидэнд ийм зүйл гарч ирж байна. За одоо хичээлээ явуулах учраас бидэнд нэг PowerPoint. За би энэ хичээлийг гаргаж ирье. За тэгээд тухайн хичээлээ үзүүлээд ярилцсаж байгаа. Үлдлээ. Зум програм маань нэг юм боломжтой байгаа. За энэ бол микрофон ажиллаж байна гэсэн үг, камер байна. За шинээр юм шеэрлж болж байна. Пауз хийж болж байна. Энд бичиж тэмдэглэгээ хийж болж байна. Жишээ нь ингэ гараад ирэх юм бол энд бичих хэрэгслүүд гараад ирж байна. За би энэ бичих хэрэгслийг сонгоод за энэ үг. За энэ үгийг орчуулгыг тэр хэлээрээ ч гэдэг юм уу те. За ийм юунууд байна. Тамгнууд байна. За ийм заагур байна. Сум байж болно. За энэ арилгах жин. Баллуур байна гэсэн. За тэгээ өнгөнүүд энэ байна гэсэн. За бичих зүйлээ хаагаад дараагийн хуудас руу хэлгээгээд явчих болно. Дараа нь энэ зөвхөн багшид харагдж байгаа хэсэг гэсэн үг шүү. Энэ удирдлагач. Дараа нь моо гэдээ дарахаар энэ рекорд гэх хэсэг байгаа. End meeting дарах юм бол дуусчихна. Рекорд хэсэг маань болохоор юу гэсэн үг хэрэг хичээл эхлэнгүүтлээ рекорд дарчих юм бол та хэдийн миний энэ явуулж байгаа хичээлийг бичнэ гэсэн үг. Хүүхдүүд асууж ийн, хүүхдүүдийн дүрс гарч ий, тэр болгоныг яах нь вэ? Бичээд яваад ийн гэсэн үг. Тэгээд дараа нь тэр видеого хангийнхан групп тавиад тодорхой шалтгааны улмаас үзээгүй хүүхдүүд үзэх боломжтой гэсэн үг. За рекорд дараад үзье. Рекорд дарахаар энд нэг юм цэг гарч ирж байгаа гэсэн үг. Улаан. За дэше авчиж болно. Нэг доош авчиж болно гэсэн үг. За тэгээд бичлэгээ зогсоож болно. Паузлж болно гэсэн үг. За хичээл дуусахад яах вэ гэхээр stop share-ийг дарчна. Share-лгээ stop болчихно. Тэгээд end meeting. За ингээд хичээл дууслаа. За энэ хэсэг болохоор record хийсэн хэсгийг болохоор видео руу хөрүүлж байгаа хэсэг байна.
Ингээд видео маань энд гараад ирж байгаа гэсэн үг. Хичээл бол дуусчихжээ. Дахиад хичээл үүсэхдээ new meet-н дараад үүсэх юм.